Тэгэхээр тромны эргүүлгээс эдгэрлийн эргүүлэг рүү буюу healing vortex гэж байна те. Энэ лөө шидэгдэх амархан байхгүй юу? Нэг тийм гоё харилцааны орчин, нэг ийм өндөр ийм зүрх сэтгэлээр холбогдсон хамт олон, тэгээд ийм аюулгүй нэг юм мэдрэмж л хэрэгтэй. Тэр мэдрэмжийг хайвал олж болдог. Тэр мэдрэмжийг аваад ийм гоё юм байд юм байна гэж мэднэ. Тэнд эдгэрлийн урсгал руу орчихно. Энэ бол ингэж хэлэхдээ би эдгэрэх амархан гэж хэлдэг. Тэгээ мэдээж тэр урсгал дундуур явж байхдаа буцаа trauma руу, нэг хоёр эргэл рүү, эргүүлэг рүү шидэгдэж болно. Буцаад ингэж ирж болно те. Энэ бол ингэ процесс байхгүй. Энэ процесс бол одоо давхраг давхаргаараа өрнжил байгаа. Одоо миний дотор ч гэсэн өрнсөөр л явж байна, тийм ээ. Яагаад гэвэл бид нэр энэ насанд ч бай, өмнөх насанд ч бай, энэ бүх хэдэн зуун сая жил туулсан ямыг нэг л удаа ингэж хогтдол аваа явахгүй шүү дээ. Тэгэх юм бол одоо энэ амьдралын утга учир юунд ч байх юм те.